Ой, маргааш төвийн ресторанд үдэрсдэгтэй. Тасдаж болохгүй. Гарынхаа үсгийг зур. Мэдсэн, мэдсэн. Гарын үсгээр яах юм? Чи ер нь энэ үдэг юу хийж байна? Зарлаг юм уу хаашаа? Хүн амьтантаа уулзаж, энэ тэр мөнгө цуглуулж явах юм? Тэр чамд хамаа. Энэ бол олон нийтийн аж. Над хариуцуулсан ямар ч ажлыг би хийх ёстой. Тэгвэл чиний хариуцсан тэрнийхээ төлөө цалин авдаг ажиллаж байдаг штэ. Чи уг нь манай үйлдвэрийн сан техникийн механизм хүн дээ. Тэгтэл тэр хувцас салих өрөөнд ямар ч хаалтгүй ус хоожоод чи иймэрхүү юмар хөөцөлдөж явах гэж тэ. За, чамтаа маргалдаад яах. Би цаа чи бүтэн 3 цагийн ажилч таар гарын үсэг зурвал. Чи зурхтэргүй бол хойлнил үү? Усны сургаар ямар ч хаалтгүй ус хоожоход цагт 20%. Хоногт 480% ус хоож байгааг сонин дээр үчиж. Тэг чи бас л хөрөнгө хүч мөнгө шүү дээ. Жиргэж байх хөхд би яах юм бэ? Дарга нар төлөө ожихгүй. Нэр уднаар чихгүй. Хүлээж л өхөс. Жиргэж гэдэг чинь нэг юм хумсын чинээхэн эрдсэн. Хогн дээрээ солоод хийчих юм чинь дарга. Яруу гэн шүү. За за. Манай багш охин зөвлөлтөд сургалт өгсөн юм. Дэрэн багш охин чинь юм уу? Тэгвэл танилцсан байц. Хажуугийн судал нь хаосан байна шүү дээ. Дараачийн үжгэн дээр орох уу? Тэгээ. За, тэгвэл гэрийн зүг гэлдэх үү те. Юундаа яарсан юм бэ? Үгүй биш, ямар их нэргүй хүн биш дээ. Эднийг харж суугаад яах юм бэ лий? Дорд сүрмэн шүлгийг уншчихаг. Тэгээд сүмөр хамт гарья л да. Би танаа агуулж гэрч болноо. Ер нь их нэргүй найз гэдэг бол хүний аваад хамгийн ихтгэлгүй хүн байдаг. Чамаар гэр чий шарснаас ганцаараа явсан дээ, тийм үү? Аа, гаав нэг чинь айхыг хэлдэг юм бол би нэг насаараа ганцаараа явах хаа та. Ингиж хэлдэг хүн чинь байна шүү дээ. Атханд нь байтугай, авдранд нь орсон явдал байдаг юм да. Би ч өөрийн гэсэн толгойтой хүн шүү. Энэ бай. Уучлаарай, үжиглэх үү? Таны гори. Ангам тэцгэн дэлгэрдээ. Тарны тамсан. Бүсгүй, бүжгэж хөө. Танад. Уучлаарай, би бүжгэлэх гэж байна. Би бас бүжгэлмээр байна. Эхэл жүрлэн хүн би бай. Ер нь жоохон бодолсон байсан дээр шүү. Юу гинэ? Маргалтад хэрэггүй. Бүлээж байна. Залуу, болооч. Яаж яваа нэв? Эвгүй юм. Өршөгөр, өршөгөр. Та нар одуулаа юм байна. Энэ хүнийг таних уу? Үгүй, танихгүй. Гэхдээ манай ажлын газрын хавцаа гэрн байдаг юм уу? Ийм нэг залуу яваад л ийм. Ингээд та хаана ажилддаг юм? Ирчүүд ихлээр та хаана ажилддаг юм? Дараа нь таны нэрийг хэн гэдэг юм бэ гэж асуудаг юм байна лээ. Та бодвол тэгэж асууны? Асуусан ч яах вэ? Тэгвэл би хариулахгүй байл яах вэ? Тэр таны ир. Баярлаа. Найзуудаа оръёч. Зоригоо, дордсорэ, наашир. Итнес чамтай цуг ажилладаг юм уу? Уучлаарай найзаа. Чи чинь? Уучлаарай залуу минь. Яаж вэ? Санамсаргүй юм болчихлоо. Зүгээр байж. Ихээхэн өдөж явах шигтэй. Уучлаарай найзаа. Би чиний суух гэсэн үнэхээр харсангүй. Тонч. Эвгүй юм бол чи намайг уучлаарай. Боловсон хүн биш билүү? За, битгий боловсноор хүнийг их чаддаг юм байна. Гарах уу? Манай нэг нэз одоо шүлэг үүшнэ. Тэрийг сонсцоод гарыг. Хүмүүс хараад байж тээ болцголтой. Чиний бүжгэлхийг хүлээсэн. Одоо бас найзын чинь шүлэг үншихийг хүлээв. Гарыг. Найз маань чамаас уучлах гэж үншдэ. Чи ойлголт. За, би таны өрлөгээр гараад ирлээ. Бүгд гэж чалуудсан ингээсэр үц. Та чи яаж байна? Алуу гараа. Яна. Чулуугаар яах нь вэ? Явчихсан. Хэрэггүй, хэрэггүй. Явчихсан. Зүгээр. Чин тахад хавддаггүй. Үгүй эн чин юу болов? Усанд орж байгаа хэрэг үү? Харин хавцтайгаа очиход л тосгүй юм боллоо. Даанч хориод байхад гараад явчихсан юм аа.
Хурдан явж хурцаа солих бол хатгаа авчих. Намар байхгүй өвөл усан дордох хүн байдаг штэ. Сайн байна уу? Сайн. Би ватер байна. Би чи ажин? Зүгээр. Би чамтай уулзаж болох уу? Утсаар уу? Гүй яах уу? Эхлээд утсаар. Дараа нь өөрөө яваад очихгүй юу? Мэд чи ажин? Зүгээр. Цэнхэр нүдэн мөсгөв гэж байдаг штэ. Тэрэн шиг цэнхэр нүдэн залуу болчихоод бай. Ингээд чи. Туула. Танаа эмийнсэн хаана байдгийм бэ? Чи олохгүй хаад. За яах уу? Тэгвэл би өөрөө л олох хоостой. Байна уу? Туула. Байна уу? Чи хаачих нь? Танаа дор сахлаач нутгайг гоох гэсэн. Миний машин өвдөрчихө. Сахалгүй байж. Хатхууны болч хатгаад л байгаа юм да. Чамд санагдаж байгаа байлгүй. Итгүүлэхэд бол чамаг үнсээдгүй аа. За болий болий. Чамд үнсүүлэхэд зур хутгаал өгье. Яггүй чи яагаад оглоод байгаа юм бэ? Зүгээрээ зүгээр. Савхийдлийн үйлдвэрт яруу найрга үйлчлэгтэй. Би шүлэгнээсээ унших болсон. Шүлэг уншихад сахал ямар хамаа байна. Сайно. Өглөө нэмэнд. Чи намайг дуудахгүй яага. Гү чи эхнэр авч өрх толгойлох болчоо дандаа дуудуулж явахтай яадаг юм. Би урчин шүлэг бичих гэж оролцоор байгаад. Нойр мутаах юм л. Яг л шар шуу шиг. Ер нь тэгээ шөнө унтдаггүй хүний хүмүүс шар шуутай төстэй гэж хэлдэг байц лээ. Энэ бол амьдралд нотлогдсон зүйл. Чамайг шар шуушгүй, бор шуушгүй гэдэг танаа диспетчер мэдхгүй шүү дээ. Хоцорлоо гэдэл бүрдгч хин дээ. Ош ош. Танаа баргаад чинээр ирж байгаа залуу тэр ирлээ. Заватра, наатга дуусгачхад машины урд хойд дугуйны эрэг болцороод өх хэрэгтэй болж дээ. Би ийм хийхгүй. Юу? Яагаад? Ав тачхуунгийн дасарын газар хийх ёстой юм чинь заавал манай энэ их ямар хэрэгтэй юм. Манай төлөвлөгөөнд бас байгаа юм. Тэр чинь боруу төлөвлөгөө бай. Энэ ихч. Чи бид хоёр мэдэн шийддгийг биш багш уу?
За яху и нота беги. Тарачи ота хи чатхушу. Илдэ шу мастра. Зорго! Хуй! Инду айна! Тургдэ чи. Дорцрэ, чамаг зорго хагад инлэ. Ях кэсэн бол. Мэтхгүй. Авгаад нэг ном хэрэг болсон гэнэ үдэ. За юу байна баатра? Чи миний нэрийг мэддэг юм уу? Уг нь чи намайг бодлосон залуу гэдгсэн. Нэг дор явсан байна дээ. Нэрээ мэдлгүй яхад. Нэрээ мэдчих баг хэрэгэ. Харин чамд гэж хэлэхэд манай энд нэг их танхаарад байхгүй шүү. Би энэ түнтэй муудалцаагүй шүү. Энэ үйлдвэрийн өнөмлөх өөрчлөлж явсан цагта өөрийгөө хаанч гисэн энд л байна гэж бодож явах хэрэгтэй. Чамаас айх хүн энд байхгүй шүү. Чи усан дунагчлаа гэдэл юм санаад байна. Санаадч байгаа юм алгаа. Харин сануулж л байна. Тэгэд хүн дээрлхүүлэл би зүгээр явж байх хэрэггүй. За ямар ч л байсан би чамд хилдгэн хэллээ. Харин чи ойлгоо үдтэй. Явах ийм л байна. Чи наатахаар яах нь. Үгүй. Үнэн бат нэр хоёрын олдгоо жигэр гэвчийг солих гэсэн байхгүй юу да. Үгүй чи сая шалд уучих шахаа үдтэй. Тэгсэн. Одоох. Дорцрэ, манай авга цаг төрийн үймэн гэдэг ормоо хэрэгтэй болоод байна. Баатра, чи нөгөө охиноо яасан бэ? Яах вэ? Хүргээл өгчихсөн. Тэгэл тэр үү? Тэгэл тэр. Гүчи, танилцаж чадсангүй. Танилцалгүй яах вэ? Би уулан танилцъя гэж бодсон юм байхгүй юу? Тэгэд өчигдөр нэг зориг гаргасан чинь байдгүй шүү. Чиний тэр чинь байна шүү дээ. Танилцах биш. Тангараа тасарна гэдэг л болж тээ. Яс тайл тэг шиг боллоо. Хүй тоосны ячгаа. Чиний унаач ирчих хараач. Сайхан амарсан. Баяртай. Сайхан амраарай. Баяртай. Туула, чи эзэн амрах гэж байна? Мэдхгүй, шидэгүй л байна. Эйдэ хүй ер нь тооцоотой байх хэрэгтэй. Зөвхөн мөнгө төргөн дээр ч биш. Адгээ наацах нь амралтаа хэзээ авах уу? Яаж амрах уу гэдгээ мэдж байх хэрэгтэй шүү дээ. Жишээ нь гадаадад бол амралтынхаа өдөр бүрийг урдчлан яаж амрах уу гэдгээ төлөвлөлтсөн. Тэр битгий хэл мөнгө төргөө бэлдсэн байдаг гэж байгаа шүү дээ. Наадмын маргаашнаас л намар болом гэж юу? Чухам тийм учраас л амралтаа авах хэрэгтэй. Үгүй чи машин дэрэгтэй болсон байна да. Цэцэг жимс дэлгэрсэн зуны сайхан цагтл амрах сайхан байдаг шүү дээ. Унаатай уусууд ч тэгтгэл байх л да. Хоёулаа хамт явъя л да. Хамт явах хань танд олдохгүй байх гэж үү те? Дуртай болгоны суулгаад байвал ёстой нөгөө бензин тосноос өгсүүлээд тооцоогүй юм чинь тэр л болох байх да. Туула чи надад ганц шил чацарганы тус олоод өгөөч. Би хүн дүгнэгээд амралцсан юм. Танилцаадаа бол хэрэгтэй хүн шүү. Цэвэр какао. Какаоны өндөр агуулж. Гол нь цэн шоколад. Озера. Ама. Аа чи залгсан уу? Аа залгаагүй. Тэгэл тасгүй. Ама, та болилдо. Энэ хоёлынгийн сүүлжэн болно гэж магадгүй штий. Карантины хүүхдүүд кино контент 2-р сарын 16-наас бүх IPTV-гээр. Чи энэ болгоныг амархан давж туулахын тулд чи өдрө болгон согтой ирж байгаа үсттэй. Чи надаас салхаад байгаа л ёо л да. Зайл!
Зой 41. Антолог цуврал. Аа, хувцгын хайлгын шахах. Хувцгын чи хайд биш дээ, чи бэлт дээ. Зай. Гүрийн гадраас ахчих юм даа. Зой 41. Антолог цуврал. Сайн байцгаана уу хүмүүд ээ? Өнөөдөр математик хичээлээ. Үзэж байгаа хөтөлбөрөөр төр зогсоож үргэлжлүүлэн үзэх. Пицца. Йоо нэ. Хичээлээ хийхгүй юм уу минийхөө? Мөн бичлэгийн нөгөөж үзэх боломжтой. Хичээлээ дахиад эхнээс нь эхлүүлнэ. Монгол сад Networks компани. Амтлмаар байна уу? Кабрте. Калор мичих. Олон үрийн амттан. Кабрте. Чогарэ. А? Шүүгнэ. Намайг гаргадараа. Хинээс тэрвээ? Мастрас. Юу гэж хэлэх юм бэ? За, юу ч гэж хэлсэн яадаг юм. Эцсийн өвдөд яваад гэсэн хэвгүй. Хаач нь уу? Үүдэн дээр хүнд юм гаргаж өгчөөд ий. Миний найз ирээд хүлээж байна. Хад үзье. Энийг. Батра. Чи өгөөч хэлдэг. Мастра саваарай. Би чамтай тоглоагүй байна. Гадаа үүдэн дээр хүн ирчихээ хүлээж байгаа. Өчгөл дөө. Өчи өгөөдгөл дөө. Өчи яах вэ? Яагаад? Нөгөөнөө минь бас таглах нь. Таглах нь яах вэ? Би ажиллах хийж нүтээ саадаа. Хей. Атрыг аваа. Би ямар дахиад ороод авч чадахгүй юм шиг. Чи яах вэ? Чаддаг юм байж. Харин наад чи улсын машин шүү. Чи ядаж. Баригадын дарга болчиход ингэж ангилж байгаач. Чи ч өнөөдөр яачих вэ? Оройжонго танаа хаалгыг балбалаа. Юу болов? Савхийн эдлийн үйлдвэрийн үйлчлэгчин дээр танилцсан хэдэн охид манайд ирээд хүрлээ хөгжмө авцараа цаан чи ёстой бужгинж бай. Чи орол. Ягаад оройт яв?
Тахир голд шавалт хийсэн чинь болдгоо. Тэр моторын эдэн гэдэг чинь барахтай бол засвар автгүй. Тусгай төхөөрөмжтэй газар застгийн гэх чинь үлээ. Асуугаад яах гэсэн бэ? Хувцас олчих. Манай дорый. Найд нь болох уу да. Жах амрый. Тэр тусмаа хөгжим сонсож тархиа сэргээх хэрэгтэй биз дээ, тийм үү? Хөөш. Найзаа. Охтууд гэдэг чинь ёстой ийм. За тэр ч яах вэ? Би бүр ядраад байна. За за тийм бол яах. Баатра, хамгийн чухал юм мартчихж. Давс байхгүй биз? Хоол хийх гэсэн чинь давс байдгүй. Би. Цаан нуустэ. Өчигдөр дэлгүүр ороо давс авах гэсэн чинь таг мартчихж. Миний энэ толгой юу? Гүү чи наа толгоогоо энд энд явж аж гээчих вэ? Чамд ер нь хэрэг болно шүү. Дорцрэ, хайчаа дэрв. Давс олж ирлээ. Дорцрэнгээрэ шүлгийг уншуул яа тэх үү? Нэрэ тэгээ тэгээ. Зүг зүг. Дорцрэ наашив та. Миний нэг шүлэгт ай хийсэн юм. Ер нь ямар дуу болсон байна? Би дуулыг сонсох уу? Сонсоо дуулах юм. Ай цайхан дуу болсон бол чих 50 чагнад цагаа. Авах аргагүй юм бол гитартай нь хамт хананд нөлөгчий. Дорцрэ, ноочви юу? Би. Ас прахсо атри мундр шиг шагж байхад аймач харилгүй тулаан дорч давшиж яхавсан анхны аргын хадган цэнхэд дилибэг хараад амраг ханьян санло яарч харилэн хамгасан Ах, нормин, халхин холин, бахрут мин. Асан галши халу, сэнтэгэлчин. Ашад мухин кэгэ билэ. Манхан толго улайсан ширим шиг тоныч байха Мяндас торгон өлгий минигэч хайлан бомог осон Мярал цах голихо тумлог усны монгон дусалыгч Монхин аршан гэч илдигэн дэлэч Харнас хамгасан Ах нармин Халхин голын Батрууд мин Асан галшиг халун Сэтгэлчи Ашад монхин Гэгэ билэ Сайхан дуулж За ватер авраг маань орохгүй яга. Найд нь ажилласаа дөнгөс аярлаа. Харин чи суугаач, юм ээд. Мастерт гизээд үртэл загнуулаад затгал яв. Чи тэгж алтан хөшөө хөргөж байхаар шуудхан хүчээр цохоод ахгүй дэ. Тэгсэн бол би гомдохгүй байсан. Тэрэнд чи гомдоод яах вэ? Харин би чамд тэрнээс илүү юм хэлье гэж бодсон. Илүү гинэ. За яах вэ? Тэрний чинь сонс хэл дөө. Сарын ихэн болохоор үнэлгээ ихтэй ажил болж хийчихэд төлдгөөгөө билүүчтэн зэрэг дими ярьж ийш тийшээ сэлгүүцэж хүний захиалга хийж явах гэжтэй. Ингэж ажиллахгүй шүү. Чи яг үннээсээ ярьж байна. Тийм ээ. Үннээсээ ярьж байна. Тэгвэл би бас чамд яг үннээ ярий. Бид залуус. Чи хэдийд ийм хинхэг хөөрөө зантай болсон. Юм болгон дээр л оролцсон аа та. Би яах вэ? Өөрийнхөө мэдж хийж чаддгаараа л хоол олж идэж явах. Надаар битгий оролд. Чамтай хамт байгаа цагта хэлхэл болно. Чи ер нь эндээ жаах юмтай болсох үе. Баатра, жаахан халуу ол идэж хэлдэ. За,
нөхтөөд юу хуучилт суун да? Шинэ нийгэмд хувь хүний эзлэх байр суурийн тухай ярилцж байна да. Тэгээд? Тэгээд үү? Хоёр талын санал зөрсөн учраас дахин уулзтлаа хойшлуулахар шийдлээ. Яг оо. Тоёр муудалцаа юу? Гүйг. Шаргийн гүцээ чихвэл овоо залуу шиг л байга. Тэгвэл хэдийн шарг нэм зорддаг юм билүү? Энэ дугуйтай залуу танайхны хэнийг таньдаг юм дэ? Аль? Одоо харагдахгүй энэ дандаа зогсож яхи. Би ч та хоёрт авгаагаас дутахгүй л үйлчлэх юм да. Тэгэхэд та нар ганц шил чацаргын тоталоод өгөхгүй болсон юм да. Хоёр юм их чинь нэг хүнд яаж бөөнөр нөхч болох вэ? Болохгүй юм биш үү? Та хоёрын тэрнийг олж ихийг хүл явуулчлав. Миний нас гүвцэхгүй байна. Хачхнэ. Зогсооч. Манай хараад гарья л. Манай найзууд ирнэ гэсэн. Би та хоёрыг танилцуулна гэдээ амалцсан. Та хүнд хүний өмнөөс их амалдах юм аа да. Та нарт найдахтаа л тэр. Иймэрхүү юм дэрч. Бид хоёрт найцсан хэрэггүй байх шүү. Хүү туула. Та хоёр хачхнэ. Байж л да. Сайн. Би чамд утасныхаа дугаарыг өгсөн байхаа. Тэгээд яагаад ярьдгүй юм бэ? Чи лавл дугуйтай явахаар хүн хардгүй юм байлээ. Харин чи машинтай явахлаарэ хүн хардгүй юм байлээ. Тэгээд ч дугуй чинь машин биш л дээ. Хамгийн гол нь эзнийхээ хүчээр л явдаг юм. Тэр машинтай хүн чи юу хүн бэ? А, тэр хүн үү? Шацрагны тас загсэ. А? Бас баагаан донд алтан гагнуур хүн орхоод байгаа гэдэл зөндө ол юм хэрэгтэй гэсэн. Чи тэгээд бүгдийг нь олж өгөх юм уу? Хэрэг хэрэгцээтэй байгаад эм чинь бичгтээ бол зохих хэмжээгээр нь олж өгч бололгүй явах тээ. Надад тэгвэл тайшруулах юм хэрэгтэй. Тэгвэл чамд бомбай цэцгийн хандал хэрэгтэй юм байна да. Харин эмч төзөл. Баатараа! Тоглох болчиход байна. Бурдлаараа. Бүшүүл! Цаад болчиход дуудаад байна. Би явлаа. Баяртай. Баярлаа. Баяртай. Үши, манай тулч адстай хүн юм а. Дандаа унаатай хүмүүс ирж яах юм? Ийм их унаатай хүн хам унтдаг. Зөндөө олдно. Чи ядаж дугуйтай найзтай болж байгаа тэгж яриач. Баатар чи цаанаа хүлээж би одоох. Чи төрөглөл тээ. Цаг болхоо байлаа. Манайхан үзийгээд исэмсэн би ганцаар явчихсан. Бүгдээрээ үзье л да. Гүй ээ, эвгүй шүү дээ. Улсын ардын дуужигын чуулгын захиргаа. Яс удва. Оройлж ирсэн босоор хуцсахгүй зовоход. Бидний судал дээр билүү?
Яжа гэж дээ, энэ дор. Чи ягаад хийгс юм хийхгүй байна? Би хийхгүй гэдгээ эрт хэлсэн. Ажил хийхгүй бол явж болно шүү. А? Хийж байгаа юм та харахгүй байна. Би чамайг өөр юм хий гэсэн. Чи тэрнийг нь хийвэл хий. Би үйлдвэртэй ашиггүй юм хийхгүй. Ашигтай юу ашиггүй юм гэдгийг би мэдэж байна. Ой, оо, маш. Энэ нөхрийн машины тэжээлийг салга. За. Чи цаатынхаа ямар тахлын буруу урчээ. Эхэн хүнд телевиз үзэгчтэй. Эх хоёрыг ухтсан социалист уралдаанд төрүүлсэн Сэргэн засварлах цехийн хамт олондоо та бүхнийг танилцуулъя. Одоо бүгдээрээ тэдний нэгэн гишүүнтэй уулзч ярилцгаая. Сайн байна уу? Сайн, сайн. Таны нэр хэн гэдэг вэ? Баяр мөнгө. Та ажлынхаа арга барил, эргэн дурсахын талаар бидэнд ярьж өгөхгүй юу? Батар, чи юу гэж хэлэм татлаад байна? Үгүй багшаа. Заавал манай тийг шаардлагагүй юм хий гэж яахгүй. Би түрүүн хит хитэн хурдаар хэлээд өгдөө. Тэр хойд урд дууны эрэг, бол, жижиг сажиг юм ер нь манай хийж явах ямар шаардлага байна? Үгүй, тэгэхээр ер нь хийгээд байгаа юм бол маргалдаад яах юм бэ? Хийх л хэрэгтэй болж. Үнэлгээ багтаа болохоор хийхгүй гэж зүтгэж байна гэж цаан ч нэрэд байна шүү дээ. За тэрдээ чиний санааг ойлгохгүй хүн бас л байна. Захиргаа аач гэсэн бас ойлгохгүй л байгаа юм. Тэ бид ярилцъя л да. Чи зүгээр хийдэг ажиллаа л хийж бай. Хилж ойлгох гэсээр байтал үйлдвэр цех маань бүр хохирч гүцлээ. Манайхаас өөр хаанч зарчулдгүй. Авта чихуудад чухал хэрэгцээ тав байгаа зүйл энд өчнөөрөө засварлагдхгүй хэвчих биш. Хийвэл тэрнийг л хий. Баатар хэлдэгч үнэн шүү. Чи хайчихна уу? Ажил хийж болдгоо бол машиныхаа дэрэг очиад зогсож бай. Өгш. Цааш телевизийн зураг авах гээд байна. Зүгээр зогсож байж болох. Телевизийн гинэ. Болдгсон бол энэ хүний үг авдгүй улсуудын зургийг авахулах юмсан. Гүнээр яагаад болохгүй гэж бол нь штт. Өрсөм. Өрлгүй яах вэ? Өрх хөрхтөө би бүр өөрөө очиж ирсэн. Жетгөр гоём дурлал өгч ир чи тамхиар яахсан юм бэ? Тийш орж гүжиглэ шүү дээ. Маа хүүг ах чи. Би жаахан гүжиглэх хэрэггүй. Би юм хийж биш. Оо, энийн талаар. Ажи аваад биш юм шүү дээ. Чи хүлээж өгөөш. Чи иш ороод энэ танд бүчгээч. Орцгоо. Орцгоо, орцгоо. Эмлэн хорон дарга маань биднийг хэч магтчихлаа. Хэргийн гол учир нь манай хэдэн найзууд гадаадаас худалдаж авдаг зарим нэгэн сэлбэг хэрэгсэлийг өөрсдөө хийдэг болоод байна. Энэ бол манай үйлдвэр ихээхэн хөрөнгө хэмнэн гэсэн үг. Шинийг санаачилсан найз нөхдөдөө та бүгдийн өмнөөс сайн сайхныг хүсэж баяр хүргэе. Шинийг санаачлагчдын төлөө. Зүйтэй. Өдөр би нэг чухал ажил гараад жаахан саатж ирлээ. Энэ ажлыг хийж болохгүй гэдгийг бид олон удаа ярьсан боловч үйлдвэрийн төлөвлөгөө гэдэг нэрийн чи зурагтаар гарч ийл. Түргэлээрээ. Сайн байна уу Дарангуу? Сайн, сайн байна уу. За хүмүүс намайг уучлаарай. Юрдё, энэ ч одоо яасан амархан гарч идэг юм бэ хай? Манай ажлын амжилтын тухай зөндөө сайх юм ярилаа. Гэтэл сайны хажуугаар... Хүй охин минь, аав нь зүрхсаар гарч байна. Машир. Жишээ болгоод хэлэхэд энэ хүү өнөөдөр ажилгүй л сууж байна. За баатар хүмүүс чамд хэлж ирэх юм. Миний байж байгаа сарайд. А манай ажгуудар бол зөвхөн сэв болтуулдаг засагддаг
зүйлүүдийн давхарлахад зориулсан нарийн хорог төрөмжтэй машинуудаар бид нар эдгээр зүйлүүдийг хийж хөрөнгө хүч цаг материал. Энэ манай баатар ч аргагүй л зөв ярьж байна шүү. Ярьж байхгүй юу? Затгий. Уучлаарай. Зүгээр. Таин жүжигчнийг таних уу? Үгүй, танихгүй. Их сайн жүжигчин шүү. Тийм гэж үү? Та тоглосон кинонуудын үзсэн биз дээ? За бич явахгүй болохгүй нэ. Үгүй. Суухгүй яав. Алий чиник авч байгаач. Гэртээ ажилтайгаа мартчихаж. Би ч гэсэн явах юм уу да. Баатра. Чи явах гэж байгаа мó? Явах юм уу да? Ба тэгвэл би ч гэсэн явах юм да. Хөөе, дэрсрэ. Чи хаач нуу? Зүгээрээ зүгээр. Найд энэ хоёртай хамт төхий. Сайн байцгаана. Сайн сайн байна. Уучлаарай арайчлаа. Зүгээр ээ. Зүгээр. За. Битэйч гэсэн явъя да. Бат чи энд үлдэх юм байгаа биз дээ. За баярлалаа зөргөө. Бүгдээрээ явъя. Баярлалаа. Баярлалаа. Хой хоцсоо бай. Батра, яхан байж та тууд ирэх юм. Миний ирэх юм. Чамаас дуусах гэж ирлээ. Хин чамаа гарч ирсэн. Чи жингэ хэлнэ л дээ. Чи тэндгээр өөрийн хүүхний үр гэж өгөр. Би шууд харьлаа. Баяртай. Баяртай. Уучлаарай. Би таныг эвгүй байдалд оруулчихлаа. Зүгээр. Харин та намайг уучлаарай. Та эргэд орсон дээр баг. Би ганцаар хайчих чадна. Эр хүнд эргэж болох шиг муухай юм байдгүй. Би таныг хөргөж өгнө. Нөгөө хавтарсан. Аа. Май. Бүрдэ, башир. Башир. Май. Баяст, баяст. Сайн байна уу? Сайн. Машин чинь зүгээр олсон уу? Надтай болж ил бай. Хөш хөш. Чи яг чүний юм шлээд байгаа юм бэ? Энэ ч бүгдээрээ чиний юм биш байхаа. Юу гэнэ чи? Чи наа таньж байна уу? Энийх хотын төмөө амтныг алийг тэр гэдгийг. Хайтаа хүнээ тань наач. Юу гэнэ? Thank you.
өгч. За, та нар мэн тэгээд ямар сон дээр цгав? Шинжлэх ухааны мэдээллийн төвөөс шавалтын шин технологи аадрал тэнд нь хальтхан үзлээ. Шавалтын материалд хальт дутсан юм шиг байна. За, дэрэмгүй. Ямар байна? Хэрэгтэй юм авчирч уу, хэрэггүй юм авчирч уу? Энэ хучилтын материалын марка тохироогүй байгаагаас болж шавалтын чанар маш их муудажээ хүүхдүүд минь. Шавалтын энэ хольц манай адилаа байхгүй. Улсад байдгийл юм бол олон доо. Аль уу надад нэрээ нэмчээд өгч үү? Орлуулах юм байдаг болов уу? Мэдхгүй. За нэгээ дуусгаад тарцгаах уу? Тэгээ, тэгээ. Какаоны өндөр агуулж голн цэн шоколад озера тэт өөртөө ирсэн өөрөө гээд амиа хорсон байдлаар олцсон байна. Байшин аймшигт Инэдмийн кино контент 2021 оны 2 дугаар сарын 11-ээс бүх IPTV-гээр. Зой 41 антологи цуврал 12 дугаар сарын 25-наас Univision, DDiş, Look TV-гийн видео санд. Байж болох бүхэл камеруудыг шалгаж үтсэн. Огт юм болдог. Ахан очихдраа энэ байх. Чи хатуу баг юм сонсохгүй. Гэрчүүд хүссэн хүсээгүй. Төгөөнд бидний бүгдийг авах хэрэгтэй. Зой 41 антологи цуврал 12 дугаар сарын 25-наас Univision, DDiş, Look TV-гийн видео санд. Зой 41 антологи цуврал 12 дугаар сарын 25-наас Univision, DDiş, Look TV-гийн видео санд. Зой 41 антологи цуврал 12 дугаар сарын 25-наас Univision, DDiş, Look TV-гийн видео санд. Үзэж байгаа хөтөлбөрөөр түр зогсоож үргэлжлүүлэн үзэх. Пицца. Йоо нэ. Хичээлээ хийхгүй юм уу минийх үү? Мөн бичлэгийн нөгөөж үзэх боломжтой. Монгол сад Networks компани. Амтлмар байна уу? Кабрте. Калор мичиг. Олон үрийн амттан. Кабрте. Нэг юм асуух уу? За. Энэ танаа гэр бүлийг үнэ? Тий. Танд зөвлөгөө өгье. Ямар зөвлөгөө? Та их нэртэй үүрүүлчих. Юу гэнэ?
Энэ халуунд нэг хүүхдийн төврүүлээд юу гэдгийг хөтлүүлээд дээр нь сүнхөө гэсэн юм чинь өөрөө өөр үлчилтэй. За залуу минь. Хүн дөрмжилнэ гэдэг чинь хуйлтэй гэдэг юм шүү. Тавиад чи. Яваа. Энэ бодсон хөлгөнөд чинь бүр хуйя болохоо болоо. Уурлаад байгаа юу вэ? Таны үнэн байдлыг чинь л хилж байна шүү дээ. Хүнийг зүгээр явж байхад их нэгтэн өрүүлчихэ гэж дөрмжилж байгаа юм да. Үгүй би яагаа вэ? Эхнэр маань хүүхдээ тэврээ явж байна. Төрүүлсэн хүүхдээ ер нь энэ тэврээд явна уу, үүрээд явна уу ямар хамаа байна? Хүүхдээ ойлгохгүй гэж нэг хүүхдээ тэврүүлчихэ тэгээ дээр нь талтай байгаа. А тийм би. Тэгэр байгуул. Өчийн залуу таньд юм дааж өг. Ажи дүүнэр минь энэ залууга аваад яваадаг байж тээ. Яах вэ? Юу юм бэ энэ ч юм бэ? За гайгүй. Та нарыг би олохтой болно. Тангаарч чаар. Би та нарыг зүгээр өнгөрөхгүй. Хуй яхам да. Хуй яхам да. Би та дээ үзэ. За, нөгөө хулиганууд тайцсан. Аа? Хара. Ахмад тэр хара. Тэр ард нь соцсон явж байна. Тэр бүлгэлж хүн дөрмжлөө. Барьж бодох гээд байгаа юм да. Алдчихлаа. Залуучууда. Бид өнөөдрийнхөө залуучуудын хөдөлмөрийн алдрыг тэмдэглэх баяр дээр манай заводын хамгийн тэргүүний залуучуудад эхдээд сургуулиудад альсан суралцах Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн хүнд төрлөгийг гардуулъя. Дотоорын цехийн хэвчэн Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн төв хорооны тэргүүний ажилтсан залуу алтан медальт гав хоёг. Шинэ сэдвгийн үйлдвэрийн тавчирчин мөнгөн туяа. Чаргуудын үйлдвэрийн мужаан Энквайр. Экзасурын цехийн засварчин Эрдэнэт. Давай хүндин. Энэ эрхэм хүндэт урилга хүлээн авсан залуус та нартаа академийн сургуулиудад амжилттай суралцаж ажилчин гэдэг хүндэт нэрэн Эрдэм соёлын танхимдч өндөр түргэж явахыг хүсэн ирээё. За манай өнөөдрийн цуглааны ажиллагаа хаасныг мэдгэдэй дараа нь үйлчлэхтэй. Над нэг асуулт байна. За. Сэргэн засварлах хэсгийн тоогчин Баатрийн нэр гарсангүй. Уг нь эвлийн хорооны бүгшүүдийн хурлаар ярилцаж тохироод урилга өгнө гэж шийдсэн. Тамина, тамина. Тэргүүний ажилчин гэдэг үнэн. Бид энэ талаар дахин ярилцаж хариу өгнө. Телевизээр хэрэггүй ярьсан юм аа. Би бол яг бодож явсан юм л хэлсэн чинь. Чи ч гэсэн яриа л. Чиш тэгнэлт юм аялдан дагалдагч. Үнэн зөв юмныхаа төлөө тэмцэхэд ер нь яадаг байна. Чам мэт юмнууд энийг хөөргөж үйл баллаж байна. Дуртайгаараа чи өөрөө ярихгүй байсан. Гайгүй байлгүй. Би байсан бол ярих л байсан. Харамсалтай нь би даанч байгаагүй л дээ. Гэхдээ хожимдоогүй. Телевизээр очиж гуйж байгаа тэр юмны учир ойлгодгүй хүмүүсийн тухай. Чам мэтийн аялдан дагалдагчийн тухай ч гэсэн би ярина. Харж л байгаарай. Чи битгий хүн дөрмжлөөд байна. Үй, та нар чи яачих вэ? Дорцрой, чамаг хайгаад байна шүү дээ. За, за, одоохоо очлоо. Чи явах уу? Үлдээчтэй, үдшилт эхлэх гээд. За, за. Баатра, миний найз сэтгэл санаагаар унахгүй шүү. Ерөөс орж бүжгэл. За, би жаахан сууж аваад орё. Хурд очно шүү. Алинад зангиагаа өгөөч. Хурдлаа. Түргэлээч. Наад муурагч ахуйгаа явуул. Энэ маань мэд юу болчих вэ? Үдшилтгэл хөдлөх юм гэсэн шүү дээ. Тэрэн дээр л хөөрчихгүй. Яруу найрагч хүн ийм байдаг гэсэн. Манай энэ ч арай хэтэрчээд байд юм аа. Түй. Миний од биш. Юу гэнэ? Од харагдж байна. Тэр ч ястай миний л од байхад. Тэр ч арай юу юм бэ? Гэхдээ юм яаж мэдв? Миний найз юм болгонд битгий оролцож байгаа шүү дээ. Энэ зан чинь хэрэгт оруулчих мэдэн шүү. Нэрээ шарэ хитрээд байдаг юм болов. За яах вэ? Орох уу? Бич харих уу та? Эхнэртэй яраад л. Аль өдөр л хүүхдийнхээ сүг авчихсан. Гашилчих гэж мэд. За за, би орлоо. Баяр та. Баяр та. Сайн байна уу? Сайн сайн байна. Машин шилбэг л байна да. Үзгүй.
За сайн байна уу? За сайн. Юу бай? Арам номер 2 байвал юу ч хийж болох шүүхөө. Та тийм их сэлбэг зарах юм. Мэрсэр юм би. Таслуур би. Таслуур байхгүй шүү. Гэхдээ тэгээд хүн гуугаар орхицсан юм аа. Тэгэл би тус болгосноотой байж байгаа юм нэнь л дээ. Та хүний юм зарж байгаа хэрэг үү? Аа тийм. За явна. Үгүй би наад хэч хэлнэг отоохоо яваад олоо тэр. Тэх үгүй. Башаа. Яв. За за. Хөөсэй болох гэж. Хүй найз. Хүй л авчраа олё л да. Чи надад надхыг өгч. Үгүй за. Өгч хэлдэв би гойд штэ. Хүй хүй найз. Ярилцээ л авъя. Сайн байна та. Хүүе. Энд чинь туулуу да. Али. За, ямар сонин хүн бэ? Үзэгдэхгүй яагав? Ордоо ажил ихтэй. Оо. Зав гардгүй? Ээж нь сайн уу? Сайн сайн. Юу гэж яв? Автайхаа уулзах гэсэн. За, би утас татах. Байна уу? Жичүүр байна я. Дэрэн мастер байна уу? Отоохоо олох байна. Та юу гэж? Охин нь уулзах гэж үүтэн дээр ирчихэд байна гэд хэлчихгүй юу? За, тэг ёо. За, битгий мартаа. Сайн байна. Ажилдаа болоод матва. За. Та яг нэг үзээд. Хүмүн чи тийшээ суугаад хүлээж бай. Дарга нар чинь би юу? Танад ажилддаг юм гэнэ. Токерчин Баатар гэж нэг танхаа этгээд гэр бүл үүмүүлж. Хүнийг гудамжинд хэлмаар доромжилсан. Би энэ тухай дарга нарт чинь мэдэгдэх гэж явна. Ой. Манай Баатарч хүүхний эсэл болж нэг баларх юм байгаа юм да. Яв. Би авга хүүхдтэйгээ явж байлаа. Тэгсэн хэр төв гудамжинд төмний нүдэн дээр хэр үл үдэж хэл амар дормжсон. Зөв зүгээр явж байх чинь тэглэ гэж юу? Би тэгж хэр үл үдэмөр хүн шиг харагдаж байна гэж юу? Тэгсэн чинь энэ нөхрийн өдөөд байдаг нь цаанаа учиртай байсан юм байна л да. Бас тэгээд ганц цараагүй. Тэгээд эднэр ямар учиртай байсан юм шиг танд санагдав? Санагдах юу байх вэ? Энд чинь яг баримттай юм байхгүй юу? Эднээс салаад арай хийж гэртээ харсан чинь авгаа буужгаарлаа. Тэхээр нь би арга ивийн олчих санаатай хэдэн үг хэлсэн. Хүүхдэн дагуулад салангаа гараа явчихсан. Би арайч явчихгүй болов гэж бодоод хүлээгээд байсан. Өнөөдөр өглөө төрсөн дүүн орж ирээд хам хувцсыг хамж аваад яваад өглөө. Гэ энэс илүү ямар тодорхой баримт хэрэгтэй юм бэ? Орох уу дарга? Ор ор. Дарга. Эмэр хөл юм боллоо. За тэр эн нөхөртэй нийлж дайрч тавшлаад байсан танхаа усуудын нэг яг дүрээр мөн тэр ус толгой хувцас хунар байж байгааг нь ижилхэн гэдэг нь. Та тайвшир. Энэ хүмүүс үйлдвэрийн нэгдлийн эвлийн хорооны дарга болсон явдлыг үнэн зөвөр нь ярих хүн байгаа юм. Энэ хүн юу гэж гомдол мэдүүлж байгааг бүү мэд. Баатар хэлсэн юм гэвэл халуун зун жирэмсэн авгаад хүүхэд тэрүүлчихэд хажууд нь алхаж авсан дарга бол шулуухан өөрөө өрүүлчихвэл яасан юм бэ гэж хэлсэн. Та ер нь болсон явдлыг зөв шударгаар хэллээ л дээ. Гэхдээ цаашид юу болсныг нь мэдэхгүй байна. Цааш нь та уурлаж гашигчиж олон хүний анхаарал татаад байхаар бид явсан. Харин таны
гэр бүлээ хайрлаж, хүндэж яваарай гэж зөвлөмөр. Чамаар залахгүй. Уучлаарай, дарга. Хэрэв энэ хүн дээр хатуу арга хэмжээ авдгүй бол би дараа гомдол гаргана шүү. Сайн байна уу? Дарга, та намайг дуудулаа юу? Таг сайн. Сайн байна. Сайн байна. Тийш асуу. За. Суу, суу да. Хоёр явцаа өгөтгөө. Батар, чи ер нь магта дэмжиэд байхаар сөүлдөгөр даврахны дээ. Шавичин яхлаараан инженер мастер нарын хавгсан ажлыг хийдгүй билээ. Өгөө дарга, би... Тахлээр би багшийнх нь хувьд хариулъя л дээ. Баатар чи явж байна. Явж байх юм, явж байна. За, за, баяр та дарга. Баяр та. Энэ хүүгийнч буруу биш юм шүү. Буруу биш ээ. За, яах, баатар залуу хүн энтэж гэж бодъё. Та бол манай үйлдвэрийн ахмад ажилчин хүн. Үйлдвэрээс даалгасан ажлыг хийдгүй хүнийг өмөрч телевизээр ярьж, үйлдвэрийн олон өмнө буруу сурталчилж явдаг тусгүй л байна та дэр муга. Энийг чугун бид хийх ёсгүй. Автаж явахын засварчад өөрснөө хийх ёстой. Энэ нэгч бид мэджил байна л да. Гэхдээ өөр ямар ч арга алгаа гэдэг та ойлгүй. Надад ойлгуулах гэдэг ч хэрэггүй юм да. Цаана нь улас хохирч байна гэдгийг л тэр дээд байгууллагат л ойлгуулчих. Иймэрхүү юмыг хараад тэр дээр мэдж байгаа гэж явц гадгийг л болцохоо шүү. Улсаас өгсөн төлөв байхад одоо яа их вэ? Одоо шаардлага өөрвөлчээ. Хэлдэг ярддаг цаг нь болчиход байна гэдгийг энэ залуучууд ойлгоод хэлж яриад байхад намын өмнө хариуцлага хүлээх ёстой та үтхээр арайч зүгээр сууж болохгүй бах. Та уучлаарай. Энэ чогч зөнчхөө дэлдэмийн хашигчж гоохчаад гэж арайч бодохгүй үүтэй. Энэ хүүхдүүдийн шилжилт. Яалаа гэж тээ дэр мүгэ. Яахан чи ээл цөлөгдөх болчиход байгаа юм байна. Танд хэлж ярих юм байхгүй бол... Алга та. Энэ тагвал би явъя та. Сайн байна уу? Сайн. Сайн уу тоолаа? Чи ихлэд цаг асуухгүй яагаад? Юу гэнэ? Яагаад цаг асуух гэж? Яах вэ? Гудамжинд яваа эмэгтэй хүнтэй танилцахдаа ихлэд цаг асуудаг гэв үсттэй. Чамаас асууж байсан уу? Асуудаг байсан. Тэгвэл би асуудаг биш шүү дээ. Тэгээд чи тэр ихтэй танилуд. Тэгвэл одоо танил биш болсон. Баяртай. Яалаа гэж дээ. Яах вэ? Ийм амархан уу? Чи битээр танилцаж яах юм? Чам зөндөө олон танилцаад байна шүү дээ. Нэг найзынхаа төрсөн өдөрт ч юм уу, эсвэл гудамжинд ч юм уу танилцчихгүй юу? Туула, чи битээ ингэж ярил л да. Би мэдчихэна. За хоёлаа явъя. Ор, ор. За. Сайн байна уу? Сайн. Суцгаа, суцгаа. Бид хүрлээгийн тухай ярих гэж байна. Хүрлээгийн тухайд бол тийм ярилцаад байх юм байхгүй. Үйлдвэрээс сэлбэг болгоолиж заруулсан. Одоо хуулийн өмнө хариуцлахгүй лээ. Энэ чинь бидний мэдлээс хэтэрсэн хэрэг. Хамгийн гол нь хулгай хийгээгүй дэл байгаа юм л да. Та энэнийг хардаа. Поршн цутгаад л хүнд өгчихсэн байгаа. Москва чихэл байна. Тийм байна. Ийм сэлбэг манад байхгүй гэдгийг та мэдэн шүү дээ. Энэ хийсэн байж болмооргүй юм да. Энэ чинь танаас хийх гэж оролдоод одоо хүртэл дөнгөөгүй байгаа ч дээ. Харин тийм ээ. Тэхэд хүрлээ хүн гуйхт нь хийгээд өгчихсэн байгаа. Токертоо сайн. Алтан гартай залуу. Алтан гартайж гартай л юм.
даач ухаан муутай ажил хийж дээ. Харин ээ. Ийм хүний чинь хамт олноосоо гаргачих. Хайр мэн штэ. Дарга. Хүрлээ маань сүүлийн үед их өөр болсон. Яахан хөнгөн л хүм. Толгойд нь байгаа тэр салхиг эвэн олоод гаргачихвал болоо. Бидэнд итгээ даалгаж өгөхгүй. Би уулын хулгай хэрэглэж ойлгож байсан юм л да. Иймэрхүү асуудал бол зөвөр хэрэг шүү. Сергей хинөхтүүтээ эргэж ярий л да. Харин наатаг анаа нөрчих. За ийм шивдэ хөөхд мэн. Батар. Яахан хүлээдэ. Дэрэмгүй та хоёрын телевизээр ярьсныг холбогдох байгууллагууд авч хилэлцээд шүүмжилийн мөрөөр зохих харга хэмжээ авах болсон гэдгийг чамд дуулах. Үгүй юм. За. Баярлалаа. Баяртай. Баяртай. Дор зэрэг тэгэл. Баяртай. Баяртай. Баяртай дор зэрэг. Манай найрагч харих болоогүй юм болоо да. Татсан ус татах гээд ойрд завгүй байгаа хөө. Ан харахад дангооч юм шиг барьсан тавьснаа мартаад л зүйлэгч юм шиг харагддаг юм. Янз ир шүү. Ямар ч жил байлаа гэсэн яруу найрагчийн дэврэн сэтгэлтэй хүн байгаа юм да. Нөхрийнхөө төлөө бол ч харин зүтгэн шүү. Тэрч. За би яах вэ? Баяртай. Баяртай. Дандаа л яарч байх юм. Би ч хүнийг ойлгохгүй явсаар насыг барах хүн байхад чамайг усан дунагчлаа гэдэл дорд сүрэнг надад юм санаад явдаг юм болов уу гэж боддог байл. Найцгаа уучлаарай. Юу гэдэг юм бэ? Дэмий яриа гарч яах вэ? Харин хэв яаж хийснэ яриач. Нэг шавар хэв хийж торс ухаантай. За тэрч дээ. Чи яах нь? Зилийн эдэнг дээр туршихна. Тэгнэ. Тэгтээ арай өөр аргаар. Чиний хийсэн арга нь сонинч гэсэн нас вагнтай ч билээ. Чи тэрнийг бас мэдчихэе. Тийм юм хүнд хийж өгч ирнэ яана. За яах вэ? Аргалсан л юм. Ганц хоёр сараас хэтрэхгүй. Загсан хүмүүс надаар хийлгэж намайг хаяа зөөж цааш нь зарж өөртөө ашиг олоод л бид хоёр чинь бие биенийгээ дөнгөөл байдгийг. За юу? Маргааш ажил тараад чиний нөгөө санаачлан хийж байгаа зүйл дээр суух уу? Тэгье тэгье. Дэр мастер ирж үзэн гэсэн. За би ингэж явлаа. Баярт. Хөөш. Юу? Баатраа. Би чамайг гомдохоор нэг юм хийчихсэн. Дүүгнээ. Яасан гэж? А? Би хэлэхгүй. За за. Би явлаа. Баатра, найздаа 100 төгрөг зээлүүлээч. Чи мөнгөө яачих? Хүрлээ магнитоо авах гээд байхаар нь зээлүүлчихсэн юм л да. Тэгсэн чинь урд дэлгүүр чи ном гараа дуусчих гээд байна. Цаадах чинь магнитоонтой биш л үү? Хүний юмар л өнгөрч байсан юм байна лээ. Чи тэрнийг аваад гоо. Ма. Болох уу? Оо, болно болно. Баярлалаа. Чи тослохоо чихээр өвс татад дуусчих юм уу? Хоёр машин өвс татсан. Ядахта өвс ачаад өхөн олдохгүй хэцүү байна. Маргааш амралтын өдөр чи миний ачгчаар явж салхинд гарахгүй. Тэгдэг чинь билүү? Тэгэлдэ. Тэгье. За, найз нь явла. Баяртай. Би өглөө очно. Тохирлоо шүү. Дуудуулсан. Жижүүр нь өнөөдөр хүн хүлээж авдаг байдаг гэж тавьж үлдв. Тэгээд дотгоч орсон нэг үнээр л хэлүүллээ. Цаг болсон байх нь. Ятгатай нэг хэдэн ном. За яах вэ? Сайн байцгаана уу? Та нар надтай уулзах гэе юу?
Авто сурин заводын залуучууд мөн үү? Мөн. Сайн байна уу? Сайн. Сайн байна уу? За залуучууд юу гэж явна да? Уучлаарай. Эртээдийн бидний марганаас болоод танаа авгааг салаад явчихсан гэж дуулсан. Зүгээр зүгээр. Авгаа маань эргээд ирсэн шүү дээ. Би ер нь бас нэг барагтайхан юм хийгээд байсан юм шиг байгаа маа. Гэ нөгөө хэргийн эзэн маань хаа байгаа вэ? Цаад хэргийн эзэн чинь бүр балраад байгаа. Тэрний маань сэтгэлтэй бүсгүй нь таны жижигрийн дэргэд ярьсыг сонсоод гомдчихжээ. Гэ би бас хажууд нэг юм нэмэрлчихсэн юм л да. Та тэр бүсгүйд нь үнэн учрыг нь хэлж ойлгол тус болооч. Тус болол да. Тэгэж. Тус бололгүй яах вэ? Би ч нүглээ намжлан шүү. Харин тэгэл хизээ уулзах уу? Одоо бүр сайн байна. За ажил тарахч болчих доо. Аха. Би авгаага утсаар дуудчихъя. Тэрхүү тус болно гэх юм бол манай авгаа дуртайлгүйгээд ирнэ. За би орж авгаа руу уцстаад хувцас өмсөд гараад ирье. Аха би тэр энэ ч хүлээж бай. Гэхдээ би авгаага хаанаар гэх үү? Эмийн сан. Аль эмийн сан? Гурван дахь хороод нь. За за. Ашгүй охин минь яваа тэрв. Нэг охил байн байл утастаад байсан юмсан. Энд нэг номер тэмдэглэсэн юмсан. Ачивд. Айн. Энэ утсаар ярь да хүүхэд. За.
байна. Хэдэ? Туул байна. Осол дурсан гинэ. Тийм ээ, гинцэрэг дурсан очих шаардлагатай. За би одоо очлоо. Аава би явлаа. Сайн байцгаана. Нөгөө хоёр чи яасан? Баатар яасан? Сайн сайн. Баатар уу? Баатар гайгүй. Үзүүлж тариа хэлгээд сая эрт нүргээд өгцсөн. А дарчра? Таар ухан байна. Ийш орох гэсэн чи оруулахгүй юм. Амь насанд нь аюул бүрхсэн. Харин тийм ээ. Ийш оролдог. Одоо тэгэд яах вэ? Харин ээ. Сая нэг эмч амь насанд нь аюулгүй л хэлээ штэ. Заашгүй дээ. Гайгүй байгаа. Туула. А? Чи баатар л очсон дээр баха. Цаадах чи ганцаар байгаа. Би дэнд жоохон хүлээ. Чи түргэн явж үз. За очи очи. Би явла. Батра, чи намаг? Чи намаг уучлаарай. Майн хувцыг аваарай. Сайн байна уу хүүхэд? Сайн байна. Авцасуурын газраас ирсэн жолооч тоокерч юм хоёр хүүхэд хаан хэвцсэн балаа хүүхэд. Энд хэвчэж байгаа. Аа, би цай өгөх гэсэн юмсан хүм. Алье, миний хүү, маша яваа. Мандай энэ очноос болож, тэр хоёр хүүхэд осол орчглоо шүү дээ, тамийн. Тэр хүмүүс чамайг боловсон хүчин дуудаад бай. Сургуулж явуулах нь хувиар юм уу та? Ажил тарихаас өмнө одоо хонгочих. Багшаа, би сургууль орохоо болохоор шийдлээ. Йоо, тэгжиж гомрохож болохгүй шүү. Дарга нар чинь алдаж оноо л үз. Одоо тэгээд учир нь олдож байна. Болоо юм шүү. Гомрохож байгаа юм бишээ. Найз нөхөдтэйгээ нийлээд хий гэсэн юм зөндөө л бай. Ер нь тэгээд муу инженер болсноос сайн ажилчин дээр гэдэг үгтэй. Тэгч тийм ээ. Гэхдээ сургуулийн хуваар олно гэдэг чинь ч тийм ч амар юм биш тэхөө. Сайл бодорой дөө. Би бодсоо. Одоогийн залуучууд сургуульд л орж байвал ямар ч сургууль хамаагүй гэдэг болч. Сурхын хувьд гэвэл хүн чинь тэртээ тэргүй бүх насаараа суралцдаг. Энийг л нэг хүн бүгд ойлгохгүй юм да. Чи нэгэнтэл зөвшөөрсөн бол очиод баярлаа гэд хэлж мэдв үү? Тэг яахшаа. Тэглэр Баатар минь би чамд нэг юм зөвлөж. Чи зөв бодоод буруу ойлгуулдаг айхтар гэм би шүү. Цаадах чи яач. Одоохон гараад ирнэ үү?
Чи асууд ба? Туцаа авах гэдэл. Та хоёр яв. Их хүлээв. Хүлээлгүй яах вэ? Гурууда бууд руу хамтдаа явцгаая. Одоо хайч. Хэдүүлээ өнөөдөр нэг шинэ кино болж үзэх үү? Дэч бич ингээд явах уу да? Тэгтээ. Чи ч авгаад л ярьж байгаа байхад. Мэдээж штэ. Гурж сайн уу? Сайн. Чи энэний дуугийг сонсоод байгаач? Нэг л биш ээ. Би хүчээр гомдохгүй. Тэгвэл би чамаа гомдоочихъя. Чадахгүй. Би чамд хүчээр гомдоохгүй үгэндээ гайгүй шттэ. Чи бошоох явж үз. Над руу дахиж битэн ирээрээ. Нөхөдг чинь ирж хэвээ удаа. Тийм л бай. Очих. Очи. Найзууд маань чирлээ. Яв яв. Яаж чи мэдэх болсон шүү. Заац. Ширээ тойроос уулгачихал өөрөө голд нь шүлгээ уншаал энэ ямар агуул гайгүй ихтэй л хоёр сар хэвтэн гэж хэллээ хоёулаа маргаш очих уу тэгье би ч дорд сүрэнгээ ихэл өгөх юм да цасыг хонсон жилийн хавар цэцэг сайхан ургадаг гэдгийг хин тэгж ярьдаг ээж мэд тэгж ярьдаг тэгвэл ирэх хаврын цэцэг сайхан ургах байхаа